зүгээр өмнө нь одоо гэдгийг төлөвлөн дуу болгоомж шиг сонсож байгаа гоо жирээр өрөнд суурсан байлаа шүү дээ. Тэрнээс бол таник дуусны дараа ч юм уу энийх маш хүн хүрсэн л дээ. Тэрийн ламп хүн дуусан болоод ингэж чинь юу яаж юм тэр энэ шашны ямар нэгэн өргөлтний хэлбэр мөн үү? Сүүлд бол одоо үгүй баслахтай хэлбэр үү? Зүгээр та ингэж дуулдгүй ямар очихтой зүйл үү? Тэг би бол дуулах тул та. Тэг. Тэг энэ дуу зүгээр утга агуулх нь бол маш их тийм гүн утга агуулх та. Нэгэн санда надад бол 60-аасхийн хайр юм шиг санагддаг. Бүх хүмүүс багтааж хайрлаж байгаа. Ямар нэг юм үлдээл үгүй те. Тийм утгаараа би бол бяцлагын дуу мэт ойлгоод би болтлоо. Тэгэл байн дуулдаг. Тийм зөвхөн дуу. Тэгээд дуулсан тэгээд нэг юм бичдэг. Санаанд үлдсэн юм тэгэл тариал юм болсон юм байна л те. Эцэрөө бичээ тариал гэсэн юмсаа багтаа те. Манай устшин мандал төслийн залуусын хөдөлгөөн бол хоёрдугаар шатндаа дандаа өөрийнхөө ерөнхий дөрөнгөө асуудлуудаа тодорхой хэмжээний шийдлүүд саналсан гэж байна л да. Тэгээд таны дуулах дуусах дараа хүмүүс бол явагдсан зөвшөөрлөнд хайлах ёстой мөрөд үүдээр өссөн бол тухайн үед нөлөөлөд урьжин гэдэг болс шийдлэгч харж байгаа. Тэгээд чинь би бол өөрийгөө бодсон шиг байгаа гэж боддог. Гэхдээ тэр бол ганц л очиад байдаг. Гантан дээр нэг удаа ингэ очисон чинь хойд насандаа Девачин төрүүлдэг ном гэж 15 мөнгө гэж байгаа юм. Би 15 мөнгө төрөө ингэ өгчүүл өгөхөөсөө чинь энэ насандаа нүгэл үлдчих явж байгаа. Яг өгөхөөсөө 30 мөнгө төрөх үед гандаа ороод 15 мөнгө төшаад чинь Девачин төрчих юм байна гэж ойлгосон. Тэгэхээр ингэ ийм зүйлүүдээс болоод бид нэг юм нэг альва зүйлийг нэг шашинч нь өөрөөр харуулж байгаа. Тэрнээс ингэ холдоод байна. Таны энэ бол ингэ мөн хурж байгаа нэгтгэл хэлээр нь очиж байгаа сотгой хэлбэр байгаа чарж байгаа юм. Тэр энийг бол та ингэж байн бичлэг буюу дуулахгүй өөр хаана гэдэг юм байна. Тийм би шинэ сарбан нэг лекц хийлдэ хоёр хүн нэг лекц. Тэр лекцэн сүүлийн 2 сар бидэнд аялуугаар хийж байгаа. Тэгэхээр аялуунд бол хүний сэтгэл аяндаа ингэж зөөлөрч байна. Тэ? Ер нь бурхны ном чинийхгүй аятаа уншдаг шүү дээ. Яаж нэг үү гэхээр бухам л тэр зүг зүйтэй сайн сайхан аялуугаар дахил үржил байгаа шүү дээ тийм. Тийм болохоор аялуугаар бид нар цагаалмыг түгээх юм бол одоо маань хөгжөөлтөө тийм. Аа бас хүн утга агуулгатай дуугаа бас би бол дуу бас жоохон сонгож аваад тийм ээ. Маш тийм утга агуулгын хоёр дуу бол их гоё санагддаг. Тэгээд тэрний ган дуулаад хүмүүс бид тэр мэдээлэл ороод ингээд билүү их цараад байгаа. Тийм зүйлийг хийж байгаа. За бас талхлын гэдэг нэг бэлтгэл бас хийдэг. Тэр бас аялуу гэдэг бэлтгэл байна. Яагаад бол аялуу гэдэг зүйл бол хэлбэр төсөхгүй зүйл байдаг тийм. Бид нар дандаа хэлбэр төсөж баригдчихдаг. Тийм. Тэгэхээр хэлбэр төсөж баригддаг болохоор хэлбэр төсөхгүй зүйлсээ төлөрөх юм бол аниргууд дээр жишээлбэл төлөрөх юм байна тийм. Аялуунаа төлөрөх юм бол тийм. Бид нар өөрөө хэлбэр төсөөс нь задлаж өгөх тийм ээ. Тийм боломжтой гэж бодож байна. Тэгээ аялуу бол маш гоё. Тэгээ мус ярьж байхад дуу жишээ нь ингэж санагдсан юм байна. Одоо ингэ найр найрмэж хэрэг юм биш. Бос хоног хэд уугаад байчаад найрлал эхлэмээр байна шүү дээ, тийм ээ. Дуулаад эхлэмээр байна шүү дээ. Яг хүмүүс одоо хүмүүс дандаа юм маск зүүдсэн, тийм ээ. Заавал нэг халж ийж тийм ээ, тийм байдлаар орж ийж тийм өөрийнхөө байх гад гэдэг, тийм ээ. Тийм их санаа байна, тийм ээ. Зүгээр жоохон хөөт тодлох байл шүү дээ, тийм ээ. Зүгээр лишенж гүйсэн баяр хөө, тийшэнж гүйсэн баяр хөө. Саяхан уулзсан байсан гинц хийгээдсэн явж байгаа тийм. Тэгэхээр бид нэр хэтрхийг олон давхар маск зүгэл тийм. Тэгэл өөрөөсөө байж чадахгүй. Хүн таарах гэж амьдраад байгаа юм тийм. Хин нэг хүн чамайг алгадчих юм болоо тийм. Уурлаад зохиондоо бүх юм болчих واخгүй. Арааж байгаа юм болоо тийм. Эсвэл магаш хин нэг хүн чамайг чаач юм ондох шүү гэж чамайг махтаал тийм. Нэгэн хүч нэг хөөрөө дотроо гэсэн за одлаа яриад гэсэн гомд дотроо нэг ингээл хөрөөд ирэлтэй. Тэгэхээр юусэн хэн дуртай чамаа гоорлуулаад, гондоогоод, ойлгуулаад нойр омж чадчихаа байхгүй. Хэн дуртай чамаа хөөргөөд, эсгээд, баярлаад мэд чадчихаа байхгүй. Тэгвэл та өөрөө яг хин. Өөр хором байрлаа тийм. Нэг тэр мэдрэмж юм бид дандаа орж ирж байдгүй. Хэн нэгэн гэрчил харж тэр нь таарах гэж өөр байдаг. Тэгээд аялуугаар бид юм юм хүмүүсээ нэг сонсоод ордсон хүмүүс бол яг ингэсэн хараад ингээд аялуун бороо. Тэгээд ухаарлыг эндээс аваад ингээд тийм юу гэдэг нь надад таарддаг. Тийм үү зүйл их зүгээр юм санагдсан. Очоо юу гэсэн тоо хормоо санагдсан. Таны лекцүүд юм хаа болж байгаа? За энэ байгууллагуудаар болдог. А итгэвэл сургуультай бол сарганыг болдог. Сар бүрийн ямгарын 2 цагаас болдог. Сар бүрийн сүүлийн 7 өдрийн ямгар болцоо.
тухай уугийн ганзарыг гэдэг дугаар явуулдаг та. Тэгээд явуулдаг та. Яг ухаан үүсгэсэн. Юу ухаар хийхний араас салгуулдаг буян гэж юм ятлаар бас нэг юм. За тэгээд ямар ч юм та бүхэн өдөр уулзч байгаа баяртай байна. Тэгээд би нэг дөрвөн зүйлийг багцлаад ярих гэж бодож байна. Та энэ зүйлээс дөрвөн зүйлийг ойлгоод авбол хэцүү юм болов уу гэж байна. Гэтэл гоо хангалттай тэр сэтгэл зүйн ажлыг хийж чаддаггүй болохоор хүмүүс энэ зэргийг явуулдаг багчаа. Тийм болохоо би сэтгэлийн жоо ер нь бясар гэдэг бол өөрийнхөө усыг сэтгэл рүү олох юм дараа одоо арга барилууд шүү дээ. Тэгээд би анх одоо янз бүрийн бодлогыг сонгохдоо. Тэгээд тэр үндэс нь туслаасаа би дөрвөн зүйлийг ойлгоод авахгүй юм хийлээ нэг болох юм болоо гэж мэдэж бодсон. Тэгээд энэ зүйлийн талаар та бүхэн ярьяа гэж бодчих. Хамгийн ихнийх нь болохоор ирмдэр төлөвлөж дандаа болж байгаа бүтэж байгаа болж байгаа хичээж байна. Бид дандаа сөрөгдөж төлөвлөх хичээл. Дандаа болохгүй бүтгэх хамгийн том удаа ажил. Тэгэл ямар нэгэн буруу алдаа гарах юм бол бид дандаа бусдлуу буруугаан чигдэг. Хэрсэн дээр досон шаргалтсан аяртай цай байна гэрэй. Салгийн сүгэл сүлсэн гэн. Шардас хийсэн гэн. Гэрийн гэлэгтэй тэр цайг хэрсэн дээр авч тавьсан байж. Хэрсэн дөнгөж төрүүчэн долоо бодолж авсан эрдэнтийн цоо шин зогорын уулстай байсан шүү. Гэрийн нэг хэсэг нь явж байгаа аяртай цай хөлөрөө батлахчих. Үгүй юм болж. Доот төлөө харж байхад яадаг юм чи? Цохор юм уу? Одоо энэ толгоч нь арилахгүй дээ. Яаж мөнгөө сонгож авсан хэмс билээ? Бөө юм бол ороож ирлээ. Тэгээд тэрэл өнгөрчээ. 7 хоногийн дараа хэрсэн дээр нөгөө аяртай цааш нь байна шүү. Одоо гэрийн нэг гишүүн аваач тэр аяртай цааш тэнд тавьсан юм биш. Гэрийн эзэгтэй өөрөө нотолсчих. Юусаа? Эсэ юу хийсэн гэж? Ямар тэргийн энэ аяртай цааш тавьдаг байна? Чирийн гэдэг хот яах вэ? Ганц хот тавьдаг, хот яах вэ? Одоо дахиад цаг нарлахгүй дээ. Дахиад орооч юм боо юм. Яахлаа? Чи өөр аяртай цаашд байж тавьчихсан бол доош тийхээ харж явдг юм уу? Сохор юм уу гэсэн үг л үү? Тэ? Өөр хин нэг аяртай цаашд тавьчихвал чи өөр авцсан гоо. Яахлаа энэ тавьдаг байна гэсэн юм. Бид нэр цаавал буруутан олж аваад бусад руу буруугаан шигэж амьдэрдэг. Хэрвэл ядаж хоёр хүн хэрэг болдог юм идэх удаа. Ганцаар ярилж байгаа харсна уу? Уусна уулгаач. Тэгээд өөрөө ярил. Ганц уулаа гэдэг баг тийм үгүй шүү дээ. Хэрвэл ядаж хоёр хүн хэрэг болдог юм шиг. Нэг нь биш байгаа ч гэдэг юм уу тийм. Дандаа эргэдэл төлөх их хэрэг. Гэхдээ болохгүй бодохгүй юм байлгал ба. Тийм. Болохгүй бодохгүй бид нар анзаараад байвал сэтгэл ер нь юу нэг уурсна тэрнтэй ажиллах бол хин нэг нь чамд зөв харагдаад ирэх юм болов чиний төсөн зөв юм болоод өгчдөг. Юу анхаар тэрэндээ бид нар амьдарч байна. Хамгийн их миний хэлэх гэдэг бол эргэдэл төлөв. Дандаа болж болж байгаа зарч ирэх хэрэгтэй. Нэг юм байна шээ. Хүүхд нь тавиур дээрээс тоглоом авч байгаа шээ. Ээжийн гоос юм байна. Ээж нь тавиур дээрээс тоглоом авч байгаа доор нь сууж байсан хатам аав нь болоод тавиурын ундаа төс. Өө юм боллоо. Бид уушлаар уушлаар аваа. Миний буруу, миний буруу, миний буруу гэж ууш ууч. Тэ? Гэсэн ч нэг хатам аав. Үгүй ээ, миний бүрийн буруу биш. Тэ? Миний бүрийн буруу. Би энэ чинь зөв тусгай энэ шиг авах шахтан зай тавилахгүй урт нь сууж ийм боллоо. Миний буруу гэж. Төний сонсчихсан нэг нэг хүүхэд. Үгүй ээ, энэ ч буруу биш. Үгүй ч буруу биш. Би бие энэ зөндөө толоо байгаа заавал ч толоо авах хэрэгтэй шээ. Ийм боллоо. Миний буруу гэсэн юм. Төрийн хаалц суусан нөхөрм. Үгүй ээ. Миний халиж болохгүй шээ. Миний аавын ч болохгүй. Миний хүүхдийн ч болохгүй. Уухай хийний сандгалсан байсан дэр тавиурыг би мэдсэн байж хатчих байсан байхгүй юу. Миний буруу гэсэн юм ээ. Тэ? Би таа нэг санаалгаад биш. Миний буруу гэдэг хэллэг. Та нар ингэ. Миний буруу, миний буруу, миний буруу. Ер нь бууг өөр таам гэдэг маань бол бууж хийж байгаа биш шүү дээ. Хэрмэн ядаж хоёр хүн хэрэг болдог гэдэг хэлсэн шүү дээ. Тэгэхээр хоёр төргийн хэрүүл бол дуусах байхгүй болож байна тийм ухаантай нэг ч буулт хийдэг байхгүй болож байна ухаантай хүн хийж болох буулт хийгээг хүн буруутан байхгүй буулт хийж байгаа нь зөв байхгүй би ер нь яагаад бид нэр хэрүүл хийгээд өксрөөд байдгийг бэ яагаад гэвэл
Ягаад гэвэл чи дотор нь ялгчих гадаад байхгүй ялгч юм. Яг ясам дээр бол чи ялгчих гадаад байхгүй тийм. Ихэнх үгийг цааш хүн чинь хэлээ. Чиний үг цөөлөл хэчнийг хүлэн зөвшөөсөн болох гэдэг байхгүй. Тэгэхээр чи ч гэсэн өндөг шиг өөгөө биш. Тийм юм гэж үзэж таардаг байна. Хэрвээ чиний зүг байх юм бол өөр хин нэг хүний буруу болж таардаг. Хэрвээ өөр хин нэг хүний зүг байх юм бол чиний буруу болчихдог байхгүй юу? Тийм болохоор өөрийгөө аврахын тулд тийм ээ ялгдахгүй тул гэдэг үзэж таардаг шүү дээ. Яаж тэгэл үзэж таардаг тийм ээ. Тэгэхээр би хүмүүс одоо яаж зааж хэлэх вэ? Би таамаг хэлэн зааж хэлэх гэж байна. Тэрвэл уур уцарын хамгийн том хэлбэр бол дайн шүү дээ. Одоо уртлаа. Бид нэр 3000 жил амьдрахтаа 5000 дай хийсэн байдаг. Одоо уртлаа дайнд усахгүй шүү. Яагаад? Дандан зөрчилд үзэл бодлын тийм уус доторч гисэн тэгэл нам бүлгийн гисэн хөдөлгийн ухаантай хүмүүс бид нар ойлгох хэрэгтэй шүү. Би боддгий. Хэрвээ хорвоод бүх хүмүүс хүүхэд байсан бол ганц том хүн байдггүй байсан бол ямар баяр байв. Зүгээр л хүүхдийн тоглоом тийм зүгээр бизнес зам болохгүй. Юу дан, юу хэл хязгаар тийм юу гол ороха байхгүй байхгүй тийм том бол муухай гэдэг нь бидний том бол хэрэгтэй тийм үнэхээр тийм. Тэгэхээр уур уцаа дандаа юм холдуулж яах, салгаж яах гэм зүйл. Дандаа эргэлдэх үү. Үнэхээр болохгүй гэдэггүй байвал би нэг хэдэн арга хүмүүс хийж дуртай байхгүй. Тэр ухаар их бай. Чи ингээд тэрүүл ингээд гэрсэнгээр үсэх гэдэг юм тийм болов. Босоогоо аманда нэг юм аваад хийчих заяа. Аман цаг уучих. Тэгээд тавхтай жигмэл ойрхон байдгийн дөө гэж аваад тийм. Аман цаг уучих. Ам чин зог уусан тохиолдолд чи өмсөж чадахгүй ш, хэрэмж чадахгүй ш, тийм. Тэгээд дотроо яах вэ гэж 100 хүртэл тоолно заяа. 1 2 3 4 Зайн үед чи нэг цаан очиж жоохон ингээд уух хайлт эхэлж байгаа шүү дээ тийм тэгээ үстэй гэж чи амдаа нэг зэрэг хоолж байгаа 10 11 12 тийм заа дээ чи оширвш дээ шүү мэдээж тийм заа дээ бүрийн шүү тийм 30 31 32 чамаа дугуй байгаа цаад үн чи олон хэзээ болно болгоо чи уурлах юм дээ тийм гэл бүр ширвш чи чиний уур болохсан хамаг хорын үгийг тийм ээ ийм юм хэлээд уурхандаа гэсэн үг хэлнэ бүрийн шүү 51 52 53 бо байж чадна юм аваад шидчих магадгүй үгүй гэрээ 81 82 83 зөвхөн авчих бид тийсэн шүү 91 92 93 удаан уурлах уурлах нь шүү мэдгүй чамаа хэрүүд хоёр хүн ирэхэд нэг нь хэрүүд өдөхгүй болохоор эрүүл туслахгүй болохоор уур цааш арихдаггүй байхгүй нэг юм ийм болохоор шүү Уурлаач чигүүч хийх болохоор яаж байна? Уурлаач. Уурлах л да. Өөдөвчтэй. Кисэн маягтай намж байгаа. Яг энэ үед нь. Яг энэ үед нь шүү. Ирис цо. Яг цаагаан цугаар шаргал гэдэг нь үргэлж чуулж намаг үү? Яг энэ үед нь хамгийн гол нь. Нэг үг хэлээд хэлсээр. Яг чимэж хийд юм бэ? Өгч. Яг энэ үед нь шүү, тэ. Хариул ямар байх вэ? Айгүй болов харин тийм ээ. Бас мэдэн шүү. Яг тэр хурцурч бид нар ста хам хүмүүс байх. Тэгэл тэрний үсээ тэгэл зөө юм болоод тэгэл хэмээ дууссан шүү. Тана анзаарсан уу? Хамгийн дургүй хүн юм байна үсээ бодогцсоор. Тэгээ уурлаад гашин тариадсан даа үед нэг хүн амар чөцгөлөө уурчсан шүү, тэ. Нүрэм уулс үед хүний нүдэн дээр нүрэн дээр 74 булчин зангирдаг гинэ. Есүс үед дөрөв хүн гэж бас усан зангир шаардлагатай байдаг гэж байна. Уулс үед хүн яадаг вэ? Нэг ч зүтгэл өгчтэй шээ. Царайдсан үед өчигээ тэ нүдэн дээр галзуу шинэх юм шигтэй амар болж байна. Харин нэг баярлаа талархаад ирээж байгаа юм болов тэ цаанаас нэг бурхан биш юм шиг байна. Дахиад би наар зааж өгч. Энэ юу вэ гэхээр уурлаа бүхэнсэн үедээ Чэний дээр юм дэг хийсэн. Юуж битгий хий, юуж битгий яа, юуж битгий бод гэж байгаа байхгүй. Мод шиг хийж зогс гэж байгаа байхгүй. Би хүмүүс ирдэг. Мод шиг зогссан хандгаа чи явахгүй. Толир очоод, толин дээр очоод. Тэгэл нүрэ хараа гэж. Тэ? Хүн болгонд нэг өөрийн гэсэн гоочлон байдаг шүү дээ, тэ? Өөрийн гэсэн. Одоо чи толин нүрэ харж байна. Чи уурлсан байна. Бид нар уурлсан үед бусдын традицыг хардаг болохоос Би уурлах юмсан үедээ миний царай ямар болсон бэ гэж анзаардаггүй байхгүй. Одоо ч өөрөө хаа. Царай чи яасан?
алингаа алсан юм болсон байна. Тэ? Та ийм муухай юм уу? Тэ? Би ийм муухай юм уу? Тэгээд хамраагаан хүн зэрэг амьсгаа болоод. Уурс үед амьсгалын үед хэрэг өөрчлөгдсөн шүү. Хэрэг хэрэг болох. Тэгээд хамраагаан хүн зэрэг амьсгаа. Хоёр олон урт тооч гэрэв. Тэгээд яг юм басна тэ? Гандан гандан басхаа гэрэлт болно тэ? Тэгэхээр миний хэлэхэд байгаа санаа хэлсэн маа бол өөрсөд эргэдэл төрөв. Бид болохгүй бүлгөө очихсанаа дандаа зовдөг. Зүг зүйтэйг олж хаснаар өөрийгөө хямрахаас, өөрийгөө гуурлахаас бухимдаас аварч байгаа юм байхгүй. Би ярьж тухтай нэг үгээр байдгийг. Зингийн нэг лам Японд айл очиод гарч явсан үүдэнд нь бүр ингэ бүр бүгөө зовлон болсон эмгтэй байсан юм. Та яав гэтэр хүний зовлон асууж байлаа. Эмгтэй хэлж. Ашгүй хүнийг чи лам уух юм ба чи бас юугаа уух би ч юм уу бүгдээ хэлж байна. Ийм юм гэсэн бай. Ягшил газар дээр хоёр хүн хөөхтэй ба хоёр охин бай. Хоёр охин нь хоёр сайхан хөргөн заяасан юм. Том хөргөн маань болохоор шихур зардгийн бага хөргөн маань болохоор шаха зардгийн. Тэгээд нар гарахаар манай том хөргөний шихрэн зардах юм аа. Нар гарахаар шахад болчих яах юм бэ? Шихрэн зардахгүй болохоор манай том хөргөн мөнгө олохгүй. Мөнгө олохгүй болохоор манай том хөргөний хэн том охин ба ядуу зүйлүүд ашиг хэвээр хэцүү амьдарч байна. Ямар хэцүү юм бэ нар гарах чинь. Гэхдээ бараа орохоор манай бага хөргөний шахад зардахгүй. Тэ? Шихрэн зардах яах юм бэ? Шахад зардахгүй болохоор манай бага хөргөн мөнгө олохгүй. Мөнгө олохгүй болохоор бага хүмүүс бас ядуу зүйлүүд ашиг хэцүү амьдарч байна. Ямар хэцүү юм бэ? Мэдээж хорвоод учраас нэг удаанаар хараад нэг удаа бороо ороод өдөр бол ямар хэцүү өдөр вэ гэж мэд хэлсэн гэнэ. Хариуд нь ингэж хэлжээ. Би таны харагдсаад жийв. Тараас ингэж маргаха манай баг хургын шахан зарж байгаа да. Шахан зарж байгаа болохоор мөнгө олно доо. Мөнгө болохоор манай баг бахын илүү дэлгүүр хангалуун амьдралаа гэж баярлалаа байл та. Маргаач ямар гоё юм бэ тий. Бороо орохоор манай том хургын юм шүгрэн зардан да. Шүгрэн зардах чинь мөнгө олно доо. Мөнгө олох чинь манай том охин Эрдэнэ дөрөв хангалуун ажилта сайхан амьдран да. Бид хорвоодч нэг удаа маар гараад нэг удаа бороороо өдрөө маа ажилгын өдөр биш юм шүү дээ. Тэр өдрөөс бас ажилта болсон юм лээ гэсэн. Бид нар дандаа болохгүй тул олоод очдог. Болж байгаа тийм болж байгаа. Хэцүү үед тохиолдож чивэрс ингэ сууж дээ заяа. Цохоо жарахгүй. Маш зүрээ чи цохоо жарахгүй. Ой жаргаж жаргаа тийм. Энэ ч уурал тохиолдож өөрөө цомоо шаарлал юу байна тийм. Тэгэл ажилтай байл. Зүг зүйтэй юм сонголт байна. Магадгүй хэд шүүрлэгч хүмүүс энэ санд нийлэхгүй магадгүй. Тэгээд бодлоо ажиллаад дугаан өнгөрөх юм уу, телевиз юм уу бага ярих. Би хэлий. Шүүрлэгч нараа хэлээш бутаж байгаагүй. Чамаас илүүгээр хэд дахин юм зөндөө ба. Чийл бутгаж. Тэ? Магадгүй чи 80 хүчээр өгөхөөр ихчих жоох та насан туршдаа шүүмжилж хэлдэ. Нөгөө асуудал чи байж лээ шүү. Аймур их вэ шүү. Үрдүний юу юм? Чи өнгөрсөн амьдралаа хүний уушаасан могоч харсан хэрүүл тэмцэл томсоо өөрснөл болж орж байгаа байхгүй. Тийм болохоор эргийг олж болж байгаа. Уу яаж ч нэг хэлэхгүй хэлдэг гардаг л да тий. Яаж хэлэхгүй гардаг. Тэгвэл бид нар тэр үгээ бас өвтэй хэлээ байхгүй. Бид нар байнга ч бандалч хүсэж байдаг шүү дээ. Хүсэж байдаг. Гоордон чамаа тийм үг хэлгээд хүлээж аваа байхад дараагийн үгэн чи хүлээ авах юм уу? Үгүй л ахгүй. Яан зэн харгал л өөрчлөл. Чи бохоноос хажууд гоогод үзээр бохоноос би хүүгэл ингээд л гэсэн юм гээд хүүг цаашаа да хоол идэл гэж хараахаа. Эсвэл ороо очиад алуулсан гэж яах вэ? Дуу дууганы байгаад үзлээ тийм. Яач юм гээд алуулсан. Эсвэл хамгийн хүндэгдэх хүнээр нь тийм. Тэр үгүй хэлээд үзлээ. Найзтай нэг уулах үзлээ. Ойлгоход нэг үзлээ тийм. Яаг юм бид нар хоорондоосоо ойлгож чаддаггүй, ярьдаггүй, нээлттэй байж чаддаггүй байхгүй. Та хоёрын хооронд нууц ихсэх тусам та холдож ийд. Нууц бас тусам ойрч ийд. Нээсээ харга бол захаа бичих байдаг. Чи бүгд захаа бичих гэсэн юм. Ойлгохгүй байгаа юм дээр нэг шиг байх тийм. Ах мань ч гэдэг нь дүүч гэдэг юм уу. За хүүхдээ ярьчих тийм. Минийхөө аав нэг чинь чамтай хисгаар го хайлттай тийм. Чамаа бага тэгэд гэж яагаад тэгэд тоглож байж байгаа. Чи тэг шийдвэл үлээ тусам жасаа гэж тийм. Сүлийг бид хоёр ойлгохгүй болчихсон болох юм тийм. Би бол энэ чамаа ингэж би бодох юм. Би буруу бодоод байгаа юм уу? Би сарандаа их хэшрүүлээд ингэж юм шиг байна. Уушлаараа тий. Тийм хүү яваа бичээд цагаан гэж орон дээр тавьчих яадлаа. Тэгэл тэр захаа унсны дараа тий. Чи
чамдар ингээд хөгтөж юм гээд яхаа таарай хайцаа нэг л батна те нэг л цаана нуудад ийм болоо гэж байна. Бид ойлгох чаддаггүй байхгүй. Хэлгсэн бол тэр үгийг тийм ээ яг оновчтойгоо тэр зөвхөн болж байгаа. Тийм ээ. Бисгөөс дандан болж байгаа болчоо харж байна. Чиний хамгийн дургуй хүн байж тийм ээ. Бид хамгийн дургуй хүнийхээ сайн чанарыг олж чаддаггүй байх. Яагаад гэвэл дургуй гэж бодсон болохоо. Муу гэж бодсон болохоо. Харин хамгийн хүндэлдэг хүнийхээ муу чанарыг олж чаддаггүй байх. Тийм ээ. Гэтэл чиний хамгийн дургуй хүн чинь өөр хин нэг хүний хамгийн хүндэлдэг хүн байдаг. Чиний хамгийн хүндэлж байгаа хүн чинь өөр хин нэг хүний үзэн гэдэг хүн байдаг. Үнэн хаана вэ? Яг айлхан үг гэж хэлэх юм бол дургуй хүн чинь чиний дутаа шамаа залуудаг хин байсан юм хана гэж хэлж байгаа. Тэ? Тэгсэн мөрөд хүндэлж байгаа бол аа гэж хэлэх гээд байна. Тэ? Бид нар юм дандаа харьцсан мод гэж яаж байна? Дандаа эргэдэх төдөр. Бүх юм нь эргэж сайн чанар байдгаа. Тэр бүгдийг л олж харж байна. Сөргөөс өөрөө авчээ. Кэсэн нэг юм их хэрэгтэй байна. За миний яриа сонсох хэрэгтэй байгаа. Дуршлыг өгч байна. Дараагийн зүйл нь хүлэн зөвшөөрөх тухай ярих гэж байгаа байхгүй. Хүлэн зөвшөөр. Яагчгүй байдлах бол хүлэн зөвшөөрч. Бидний эсрэг үс. Эсрэг үсээр чи зовдог байхгүй. Хүлэн зөвшөөрч байгаа бууж өгч байгаа гэдэг огтхон шигээр. Харин ч ялан дийлж байгаа гэдэг. Та нар сонслоо. Аль нь хэцүү байна уу? Аль нь амархан байна уу? Миний хэлэх юм. Арайч дээ. Таач дээ. Яагаад аа ингэдэг байна аа? Хэцүү болж дээ. Төө яах вэ дээ? Тө бойноо болохгүй одоо тэгээд яах вэ дээ те? Миний үүл үүл байх үү дээ. Хамаагүй амарч байгаа бас. Чиний сэтгэл санааны хувьд ч дээ. Тэрэс хийж байгаа зүйлтэй бууж гэж ачаа огтхонч биш. Ер нь тийм ээ. Эрсэлттэй зүйлийг хамгийн муу тохиолдолд сэтгэл санаа хүлээсэж хамгийн амархан байх байхгүй. Тэгэхээр амар байх байхгүй. Тэ? Хамгийн муу хуйлар баран сэтгэл санаа хүлээсэж цаа. Муудаар ингэх юм байх хүлээсэж. Аяч тийм сар тийм муугаар зэрэгдэхгүй шүү дээ. Тэрэс дээр бол чиссэл нар харамт хийв авдаг байхгүй тийм. Хүлийн зөвшөөрөн гэдэг нь бол маш их гайхамшигтай чанар байдаг. Сэтгэл санаа юм уу даван туулах маш тийм чамд тийм маш их тийм боломж одоо тайван амгалан өгч чаддаг тийм боломж байдаг тийм. Миний хэлэх санааг хэрэг дуртай нэг үг байдгийн шандилыг бол гэдэг. Тэр болохоор их гоо энэ шиг юм үлдээ. Залруулж болох тохиол аваас уурлаж ундуулсан хэрэг юу? Залруулж болохгүй тавилан болбол уурлаж ондууцаад ч нэмэр юм гэж багтаа. Энэ бүр компанийн хөрөө болсон хүсэл байдаг байхгүй. Тэгээ энэ хөрөө яаж тооны асуулт тохиолдох шүү дээ. Тийм үед бид нар яах вэ те? За яах вэ чад болчихно гэдэг шүү дээ. Чамд ямар нэгэн гарц байдаг байхгүй. Чи чаднаа тухайн асуулт шийдэж чадна. Тийм гарц байдаг. Тийм бол чи юунд уурласан бохомсон. Чи чадаж явж байгаа хөл амсгал л байгаа те. Чи таван чад чадчих. Тэгвэл юунд уурлаа бохомдоо байгаа. Кэсэн санаа их юм. Дараагийн болохоор залруулж олсгүй тавилан болбол уурлаж ондоцлаад нэмэр юм гэж байна. Чи юу ч хийгээ чадахгүй. Ямар ч нэмэргүй. Гэхдээ тийм бол чи бас юунд уурласан. Ямар ч асуудлыг нэг бол шийдэж чадна, нэг бол шийдэж чадахгүй бас хоёр л байна шүү. Би шийдэж чадах бол юунд уурлаа бохомдоо өөрөө хэмээн хараад байгаа. Шийдэж чадах юм бол бас юунд байна шүү. Уурлах юм тийм гэсэн санаа. Тэнийг ятгах гэдэг байхгүй. Уншдаг бүр ингэ. Юунд төрүүч нээж гаргаж байгаа шүү байхгүй. Одоо магадгүй таар асуудал байхгүй болохоор юу гэсэн юм бол доо гэж сонь сонж магадгүй. Жаахан ингэ хэцүү нэг нэг заримдаа нэг хэцүү юм байдаг шүү дээ тийм. Яах гэсэн бүх юм утга гоош нисэсэн магадгүй тийм. Тим үед нэг цааны нэр өгсөн шиг тэний гараж ийм уншаасаа би таа уу гэсэн. Залруулж болох тохиол аваас уурлаж ондуулсан хэрэг юм. Залруулж болох би тавилан бол уурлаж ондуулсаач нэмэр юм. Нэг нэгж оншин шүү. Чихэндээ сонсохгүй. Залруулж болох тохиол аваас уурлаж ондуулсан хэрэг юм. Залруулж болох би тавилан бол уурлаж ондуулсаач нэмэр юм. Задруулж болох тохиол аваас уурлаж ундуулсан хэрэг юм. Задруулж болохгүй тавилан болбол уурлаж ундуулсаад хэмэр юм. Заавал тийм дээ. Зөндөө тавьсан хүн байна. Яг л сэтгэл юуг анхаарна тэр л гол яваад байна. Чи санаа зовсон юмыг бодоод байвал чи санаа зовсон юм улам нэмэгдэх байхгүй. Санах яаж чинь чиний сэтгэлийг ятгах гэж байгаа байхгүй. Өөр зүйл рүү төлөвлөж гэж байгаа байхгүй. Тэ? Ийм аргаар л байгаа шүү, тэ? Тийм болохоор хүлэн зөвшөөр. Юу ч болсон хэцүү юм тохиолдол хөлийн зөвшөөрсөн тэрний даван туулж байгаа юм. Юу эсэргүүцсэн түүнийхээ нэг хэсэг болж байгаа гэсэн. Зодог ярил тоо зодмож байдаг биш. Гэтэргийн эсэргүүцс тосон бол тэр зодон болон чангаж байдаг. Нэг ийм ухтхан байна. Энийг бүгдээр ойлгож аваарай. Дараа нэг зүйл байгаа. Рабиж аялаа төвчлээ гэдэг сонсох гэж байсан юм. Гаргад суллаа гэдэг юм шиг. Онгойлог өөр хамтар байгаа гонит хараа ус бүхэл юм гаргаж ирэв. Гэхдээ бидний гараад зарсан бол юм байхгүй юу?
гэртээ уралсан уураа ажил дээр явж байгаа. Ажил дээр уралсан уураа гэртээ амрахдаг. Хин нэгэнд уралсан уураа өөр хин нэгэнд амрахдаг тий. Тийм биш чи өөрөө өөрөө тэр усыг олж яг. Юу хүн яагаад сум яваад байх юм? Хүн яагаад найз нөхдөд уулж ярих гээд байх юм? Хүн яагаад аяртай асуулт юм? Хүн яагаад сэтгэл зүйч хандаад юм? Тэ? Яагаад дотор нь юм байгаа байхгүй гэж юм? Тэ нэг хуваалцах гээд байна. Гарахтаад байна. Чи нэг л үхээ хэрэгжүүлж байгаа тэ? А тийм юм байна нэг юмсэр баг нэг хөхөд дуусах байхгүй тэ? Тэгээ нөхөр нь гараад хамгийн сайн айлс уулцсаа та чи хаа байна? Аваага ашиглахгүй тийм юм байна тэ? Тэр баарын дуулцыг л дуусчихлаа яваалцаа. Тэгээ найз очихстой. Одоо бол найз нь авчлаггүй. Дуугар тагаар эхнэрийг нь муухай сонсох ёстой байхгүй. Өөр бүлээ шүү дээ тэ? Талт нь намаатай сонсох ёстой тэ? Тэр гадаа ихсэн юм ихсэн гэдэг нь гаяа юм уу? Яаж юм гараж байгаа байхгүй. Нөгөө нэг нь гараж байгаа байхгүй. Нэмэгтэй юм сонсох байхад ойлдог тэ? Эхнэр нь яаж өгөх гэхээр ингээд хүнжилэн нэмэр одоо юу нэг шүүд нэр одоо ингээд онлайн гэж юм тэгээд баран дотор ойлсоо тэ? Яа хэч ин баттай суу дөржиг сонгоо гоогад ахтуул суучдаг байж гэдэг болоо сонгох юм тэ харамсаад ч юм уу тэ ингээд ойлаа яа ч юм бас гараж байгаа байхгүй тэ тэгэл яа гэсэн ойлаа нэг ороо нэг хэцүү байсан бүгдөө нь онгоцсон байдаг шүү дээ тэ тэгэл шинэ хөдөлгөөн юм ингээд гарах хэрэгтэй гаргаж суулгах хэрэгтэй тэгтээ ганцхан зарчим бусдыг бид явах гоо тэр хэрэгс одоо тэ Америк гэдэг юм гээд зүгээр л буусаа бусдыг шүш гаргаад байгаа байхгүй ямар ухаан бэ тэ тэгвч хохроод бүтээг бүстэ гараад ингэж байгаа. Тэг хэрэггүй өөрөө уушаа. Яах вэ? Ойлж байна. Ярьж байна. Бид ойлж ашиж байна. Тэг нэг юм хэцүү байна л та. Юу хөдөө байдаг амарлаа. Жохон нуух юм болов. Тэг хэцүү гарч байгаа. Байнга ойлаа гашаа бүх юм авах шээ. Тэгэхээр яах вэ? Цолооч гэдэг байна. Тэ? Аянд бол гашаа дагах юм бол нөгөө чинь солиорч шээ гадна. Ажиллах гашаа юм уу тэгэл болох та. Тэ? Би нэг бисад таас нам болох гэдэг байна. Энэ бол маш гайхалтай болов. Тэр юу байдгүй гэхээр хамтаа ярьдаг гэсэн юм байна. Тэгээ мангар юм сонсож магадгүй тэр үнэхээр гайхалтай болов. Та сэтгцэн хүчтэй хүмүүс юм биш үү? Юм аа гараадгүй хүмүүс ингээд ер нь юм аа гарахгүй хаяад байгаа гэхээр чиний гол сэтгэлийг ингээд барангуулчих болохгүй. Тэгээ гол сэтгэлээ барангуулчихаар чи амархан гутрадаг болдог. Амархан гансаарддаг болдог. Амархан бухимддаг болдог. Тэ мэ? Тийм болохоор тэрний гаргал суулж яаж бид нар онгоох боломжтой болдог. Хам бүх юм ярьж өгдөг. Ер нь ярих энэ дөрөв ганцхан байдаг шүү. Би ярьж байгаа бүдэр сонсох шаардлагатай гэж болохгүй. Би найз отоо уусна гэхэд найз отоо ч гэсэн юм ярьмаар болш. Бүх юм хангалттай бид ярьж чаддаггүй болохгүй. Бас тань хуу хуу гэх юм бол бид тоо ярьж чаддаггүй болохгүй. Сэтгэл зүйн ганц үйл юу байдаг гэж чамаа 3 цагийн өсөлт дуулалтаа сонсох байдаг шүү. Наад дээр хүмүүс ярьдаг. Бид дуулалтаа сонсох эхлээд л санаа боос нэг ярьж байгаа юм. Сүүлдээ сэтгэл зүйн бол нөх дээрс нь хамжлаа гэдэг. Дуулсан сонсоод тэгээд дараа нь жоохон зөвлөгөө өгөөл тэ. Би хоёрын бичлэгээ зааж өгчсэн. Тэр надад хоёр тийм гэсэн байхгүй. Би л ингээд амиа гаргасан болохгүй. Энэ жаам хэлэл баталгаа байна. Тэр би хамтаа ярьдаг болохыг хэлсэн. Хэлж гисэн. Юусын дүрэн бол амархан. Чи өвдөнд төгсөөл хам бүх юм ярьж. Бүх юм ярьж. Өнгөрсөн гомдол харуулсан тэ. Багийнхаа дурсан жилд бүгдэнд нь очив. Ирээдүйн хүсэл мөрөөдөл хэмээр байна гэдэг бүгдийг ярьж. Гол нь чи гэдэг хэвээр байхгүй. Таныгаа бурхан гэнэ үү, хайртайгаа гэнэ үү? Юу тэрвэр бол ганцаараа ярьж байгаа биш, тэр нь ярьж байгаа гэсэн тийм итгэл багс. Тэгэл ярих гэхэд ганцхан саадах бол таригч юм чамаа бич бол холиоцсон юм аа. Тийм багс яриад гэн. Энийг л таван болох хэвээр. Хэрвээ таван тооч чадах юм бол юм гайхалтай байхгүй. Гайхалтай байхгүй. Хэрвээ чи бүхэн ярьж чаддаг бол бичиж байна. Бичээ таасан байх бичээ бичээ бичээ. Эсвэл хийх юм. Эсвэл уцныхаа хураагууд хаалттай тэгээд ярьж байгаа тийм юм. Бичиж дотор хаадаг өөрөө өөрийнхөө уцныг нөх. Сэтгэл гэдэг нь маш сонин зүйл байдаг байхгүй. Чи нэг хүн айна дургу гаргасан ч байдаг юм хинч байдаг юм тийм. Тэгвэл сайхан зургийг авч хамдрын авчих. Тэр мөгөөд хаалгаж байгаа хэд юм хэлэх юм чадах юмсан гэж бодож байсан бол одоо бүх юм хэлэх үү. Тэ? Цохоодов. Нохом хэлэх гэсэн үг бүгдийг хэл. Гарах амгаал. Зөөлхөн цохоо авчих өгдөө шүү. Улаан дээр тацах хамаа. Яа чиньсдээс үнэхээр итгээд ярангууд яах вэ гэхээр үнэхээр нэг хүнээс хариу авах шиг. Йоо сайхан болчихлоо гэдэг. Сэтгэл ийм сонир байдаг байхгүй. Үнэхээр гай сонир байдаг. Тийм болоход аргаш хаолж чая. Юм зөгч чая. Одоо стресс яагаад их байдаг юм бэ гэхээр биеийн хөдөлмөрийн ажил маш бага хэдэг болохоор. Дээр үед их хэдэг байсан болохоор стресс дагуулсан байхгүй. Модо харагдсан тийм ээ. Хүчтэй ажил хийхдээ чанга тушаалын аргачлал байсан байхгүй.
одоо тийм боломж байхгүй шүү дээ. Гарах боломж байхгүй шүү. Хаашсан гарах боломж байхгүй шүү. Магадгүй байгаль орчны бодлогын тусаа нэг юм гараад өөрөө гарах юм байна. Тэ? Ярддаг юм зогчлууддаг ч яаж уулмаар өөрийнхөө юм гаргах чи гэдэг. Би яагаад болохгүй гэж. Энэ сэтгэл зүйч бидэнд хэрэгтэй биш. Тэ? Тэгэл тэрнээс болоод нэг хүн бүхэн бүтэ тэр энерги ажилд тараагаад, эргэн тойрныхон тараагаад, бүгд энэ бүгд ийм юм тараагаад. Нэг юм гэсэн тийм биш. Ингээд тэ? Тэр бүгдийг л гаргадаг цолгодог тийм байх биш. Сүүлийн дөрмөн хайрлах. Яагаад гэвэл өвчлээ. Чи гарахгүйгаа, чи солохгүйгаа, онгоохгүйгаа хайрлах боломж байдаг. Энэ төрш зөндөө гомдлохоор ус зөндөө юм байгаа бол чи чингээс хайрч чадахгүй. Тэ? Одоо хайрлах. Гарсны дараа чи хайрлах, талархах боломжтой бол. Хайрлах гэдэг нь өгөх юм дэрвэд. Авах юм нь огтхонч биш. Өгөх юм дэрвэд. Би бодгийн хорвоо дээр яагаад зовлон их байна вэ гэхээр тийм ээ? Хайр өгдөг хүмүүс нь ховор болчоо, хайр авах гэсэн хүмүүс нь их байгаад зовлон байгаа юм байна. Тийм хүн болгон хайр авах гэсэн тийм. Ер нь хүн болгон хайраа дутчихдаг шүү. Төрөний хоригд сарын дараа бүр янз юм болсон шүү. Тэр чулуутай ярьсан. Янз юм байгаа надад баярлаа гэж хэлсэн. Миний нүдсэн. Юма яриад ихэнх хоригдлууд тийм ээ багтаа дандаа хайр дутсан хүмүүс байдаг. Дандаа хүчрхийл донд тийм дандаа салах донд өссөн тийм хүмүүс байдаг. Ихэнх хүн төрөлхөн төвтөнгүүд ихэнх зүгээр амбалаг хүмүүс байдаг ч тийм ээ. Гэтэл бид нар хайрыг төгөх гэсэн байхгүй. Ерөн тойрны бүх юм хайрыг төгөх юм бол бид нар буцаад хайр ирэх гэсэн бодлоо. Угаас ирнэ. Тэр хол. Танаа бодоод үзвэл бид тусч хийж үзэл л да. Амьсгал авахыг чи бусдад туслахгүй байна. Талархахгүй байна тийм ээ. Хайрлахгүй байна гэж бодё заа. Амьсгал гаргахыг чи бусдыг хайрлаж чинь, нээрч чинь, уурч чинь гэж бодё. Бүгдээрээ хамраараа нэг зөөл амьсгал байх хөө. Бүтэ гагараа. Дахиад авъя. Дахиад авъя. Чи уурчлахгүй байгаа, хайрлахгүй байгаа, талархахгүй байгаа шүү дээ. Аваалга. Дахиад авъя. Дахиад авъя. Дахиад авъя. Яа чи дэмбэрх гээд байгаа юм шүү дээ. Гаргаж яаж олох боломжтой болдог вэ? Өөч юм. Үг талах хайр ингэж яаж чамд буцаад хайр юм. Өөр юу ч биш. Иргэн төрний хайрыг бид нар бүгдээс олж харж яаж буцаад чамд хайр ажиллах гэх магадлалтай болдог. Тэгээ би айфон тун талхны асуудал ярьсан. Тэний хамгийн сүүлд яриг болчихно. Яриа битгэх юм яаж хэвсэв. Би нэг айфон тавьчихдаг. Мөрөндөө сая өрөөдөлт болсон тэнд аваад янз янз байсан гэдэг юм. Тэр фараонд яг айлгой тавьчихдаг. Тэр айлгой болохоор ямар нэг үг байхгүй. Үг байгаа нь Монгол хэлээр бичихгүй. Монгол хэлээр мэдчихэж байгаа үг нь болохоор үгэн дотор бид яваад байна. Тэр айлгой би үгэн мэдхгүй болохоор тэр айлгой нь би ингээд найраж байдаг байна. Сайн найраал. Айлгой нь чахан явчих шүү дээ. Тэгээд яг талхад дотор нь явуулдаг. Эхлээд би бүхэл бурхад бодсод бол талхаддаг тийм. Ямар азар энэ биесэн бодод хувилгаал уу тийм ээ. Гэрээсэн бурхадууд юм бодсод ба нарын сургаал амтаа би уучсан бол үнхээр байхлаа. Үнхээр гайхалтай зүйл шээ. Нэг хүн гэгээлд тэр орчлонд маш их олон зүйлсийг өөрсөж гээд. Тийм биз? Тэ? Тэгээ тэр бүхэл бохол боцоодоно би бүгдээр нь талхал явуул. Ингээ найгаал авсан юм байна. Танилцаа талхалсан юм байна. Бүгд гэгээлд бүгдээр нь талхал явуул. Дараагийн нь яах вэ гэхээр аав таа нээжтэй талхал явуул. Тэ? Аав минь нээж минь тэ? Яаж намаа зовж тэлсүүлээд тэ? Төмөг сайн сайхан бүхнээ миний төлөө зориулсан тэ? Тэр ачаасаа бүгдэрэг юм байна. Аялалаа гэж баярлалаа. Талхад татраасаа ингэ явуулаа. Аялахгүй явж байгаа шүү дээ. Маягаар. Нормын сүндэ гартай байх. Маягаар, маягаар. Ахтаа нэгчтэй тий. Энд өмнө нь намаач яаж нэг юм шиг хань ичи, ичи ичиг бол намаа юу хэлээд үү тий. Тэгэл ингэ тэр тусгад орчоод баярлалаа, баярлалаа. Татрахаа, татрахаа. Юу баярлаа гэдэг үг дээр шүү. Маш ховор хэлдэг юм шүү тий. Хэрвэл хэлэх болгоод ингэ ам дотор ингэ бэлэн байхгүй хараад өгөн страны жолаанаас хаас осын гэдэггүйс айна санд бодгоод итгэлтэй хэлдэг байхгүй тийм эсвэл мөртлөө баярлах тоо заа тэгээд баярласан шүү хөө ухаан ингэ хараад өгөх гэдэг байхгүй тийм би баярлаа гэдэг үг хамгийн чанга хаас осон гэж бүхэн өгөн шүү айна гоё байсан баярлаа гэдэгсэн чинь биш айна гоё байсан хүү ямар гоё хэлдэг юм баярлаа гэдэг би баярлаа гэдэг үг үнэхээр юм би бүх найс нөхдөдөө усан дээр байсан бүх найс нөхдөд би битсэн баярлаа баярлаа нэг үсэл битсэн тийм их хатгалт талах тутаас гараад хүчээ. Болдсон бол би бүх хүний усад гарыг мэддэгсэн ч болоос бүгднөө явах хэс гэж бодсон. Тэгэхээр хариу нь үлээд гэж яасан бэ гэж хэлдэг. Бид нар ямар нэг юм болж байж баярлалаа. Үнэхээр тийм байна. Зүгээр талхалыг явуулаад байдаг. Талхалыг явуулаад байдаг. Явуулаад байдаг. Дараа нь би яадаг гэж өөртөө талхав. Тэ?
Ямар асаар би хүн болоод төрчихөө? Ямар асаар би зөвхөн би нүдэндээ хадгалдаг. Ямар асаар би нүдтэй байгаа юм бэ? Хормоо дээр 45 сая хүн хараагүй байдаг юм уус? 300 сая хүн харааны гүн бэршээлтэй байдаг. Би нэг яриа сонсчихсан энэ дээр үгүй нэрэнд бямба гэдэг тохиолдлын тохиолдлыг хамгийн сүүлд сууж тасаж байгаа байхгүй. Таны мөрөөдөл юу вэ гэж асууж байгаа. Тэгсэн чинь өөхөөсөө юм те хайртай хүмүүс ханд царай хаачаад өгөх юмсэн. Нөгөө биний сүтгэл хэлсэн юм. Санаа бол. Үнэхээр хайртай хүмүүс ханд царай харахгүй байх ямар хэцүү байдаг болоо. Ямар асуу би нүдтэй юм бэ гэж боо баяр те. Үнэхээр баян байхгүй бид нар. Зөв нүдтэй байгаа нь ямар хэцүү юм бэ те. Гэтэл бид нар нүдэн гол биш та. Давхар авахгүй хандлага солио те. Ойлгоё гэж. Үгүйс нүд чинь зөвхөн юм харахад үүрэгтэй байхгүй те. Чих чихэн гол биш та. Бэлтэн те. Бэлтэн гол горын том жижиг бэ. Үгүй зөвхөн сонсоход үүрэгтэй байхгүй. Хамар өндөр нам байгаад ямар хамаатай юм бэ? Үнэхээр үүрэгтэй байхгүй. Би тахан бүдэн мөн юм аа те. Мэдрэхэд үүрэгтэй байхгүй. Гэтэл бид нар дандаа өмг зүс тийм зүс хүсэл. Яг бодлоо. Хамаа дээр бүхэн сохор байсан бол те. Тамарахаас ямар ч өнгө шаардлагагүй байгаад байна те. Тэгээд зүгээр нүдтэй байгаа нь ямар асуудалтай юм бэ? Бидний баярлалаа. Наам яг Наам би хөдөө хүчтэй зогсоход байгаа зүрхэндээ баярлалаа. Намаа хөдөө хүч зогсож байгаа зүрхэндээ баярлалаа. Тэ? Наам хүссэн газар нь хөргөж өгдөг хөлөндөө баярлалаа. Баярлалаа хөлмөн баярлалаа. Тэ хасар ярьчихсан. Хүссэн болгоны билэл өгдөг гарандаа баярлалаа. Би гарамд үсчихдэг. Намаа хавд нь галзах байх. Үнхээр тэр нь гоё байд. Талхамаа санагддаг. Өөрөө би хайр. Бид өөрөө хайрх хэрэгтэй байхгүй. Өөрөө зовоож байгаа чинь бас амтыг зовоож гэсэн. Тэ? Ойлгоцсон бид хайрхсан. Тэгээд дараагаар нь бүхэл тандык найз нөхдөөс марччих вий тэгээд бүгдэн болоход яваалаа. Айлгой явж байгаа шүү дээ. Найгаа болоо, найгаа. Тэрнэн тэрнэн гэдэг нэг байгаад байна тийм. Дараагаар нь бүгд ойлгохгүй. Наа, өглөө болон нар мандах чинь ямар гоё юм тийм. Гэхдээ нар мандахгүй бид нар хөндлөд өгчүн шүү дээ. Ямар гоё юм бэ? Эсвэл би байхгүй миний хувьд нар байхгүй байхгүй ойлгож байна уу? Би өглөө нар хайчихна. Би өглөө бол миний хувьд хоноос сүрж байгаа байхгүй. Тийм ээ шүү дээ. Дэлхийн сүрэл үст дээ. Нар төрөх Баярлалаа. Дараагаар бид үүлэн баярлал. Үүлс баярлал. Тэгээ үүл байж чинь цэнгэр цэлийч чинь уул цүндэрч чинь ямар гоё вэ? Чиний төлөө уул цүндэрлэх байхгүй юу? Чамаа харлаа гэж мөнгө нэгч хон байна уу? Уул нь ч баярлах чамаа мөнгө нэгх хүн байна уу? Байхгүй шүү дээ. Гол чиний төлөө уурсдаг байхгүй юу? Чи туулаас чаа ямар сташ хийгээд авалтаа? Өө мөнгө өгч байгаа юм байхгүй шүү. Чинийх байхгүй юу? Чинийх байхгүй юу? Тэ? Агаар шийдлээ байдаг. Амьсгал Эдүү амьсгалчлаа. Үгүй, тийм байхгүй. Ягаад гэвэл чиний. Гэтэл бид нар яадаггүй. Маш их юм. Хашаан тодорхой миний гээд бусдын хамаагүй шиг амьддаг байхгүй. Үгүй, энэ боломжгүй. Та нар бодоод үзээрэй. Моддын илгээс хүчтэй өчлөлт бид амьсгалдаг шүү дээ. Аялаа, одоо гээд цаг дүрстэй шиг мэдсэн шүү. Таараа гэдэг. Үнхээр тийм байхгүй. Тэгэхээр тийм талхлыг бид нар ингээд явуулаад, ингээд явуулаад байна. Тэгээд дараагаар би орчин хайлбаанд болоод яг л хот бос ёо бос багтай. Ордны зөвлөсөөр хэлгэлтэй. Тэгээд тэр ястал дээрээс гадар хэлтэй. Үнэхээр тэр мод манай ашигт ястал дээрээс натруу ингээд нэрээд гарч ирсэн хэрэгтэй. Манай хэдүүс надад хотсод тусаад гарч ирсэн хэрэгтэй. Тэгээд хоёр шуурын гэж баярлалаа гэдэг нь яваад гарч ирсэн хэрэгтэй. Хоёр нөхөө манад тэр эргэлээд гарч ирсэн. Хайр гэдэг зүйл ингэж энэ ашиг өгч байгаа байхгүй. Талхарч байгаа байхгүй. Улан бүх юм агуу болж ирдэг. Бүхэл юм гоё болж ирдэг. Тийм байсан тийм. За би энэ дөрвөн зүйл өөрөөр хэлж байгаа. Иргэлээ төлөрчээ. Хүлэн зөвшөөрч ба. Гаргац сулуулчээ. Хүнийхтэй болохгүй бол шүү дээ. Дараа нь хайр талах. Тийм болов уу хүн ажиллах гэж байна. Яа. Пасын зүйл донд өөр төсөн яасан суу манай устд шиг манай төслөө нь бас. Бид устд тал руу яваад бас хотод өдрөөс нэлээ муудсан бэлтгэл. Бас баг дараа гэдэг нь бас нэлийн хатад нэгсэн шүү дээ. Тийм учраас наа тайшгэр гэдэг. Тэгээд бас танд яг тань шиг юм болсон хүмүүс юм олон сайхан бидний талбар болсон гэдэг бид бүхэн юм их хэлээр боловдлыг олгож байгаасаа бид бүхний бас төсөлтөөс байгаасаа гэдэг юм. Яг тантай ажиллах бид бас нэг юм бас тохиолдсон ч өөрсдөө салбар бүрүүдэд сайн дээл ажиллаа болсон гэдэг нь болж байгаа залуус байгаа. Тэгээд хамгийн сүүлийн хэдүүлээ нэг сайхан хайрланд бол таасурэд холбоод байна. Манай залуучууд зөв юм уу? Таны дуулдаг юм. Дандын зэрэг тэнгэр гэдэг нь бас багцлан гайдаг юм билдсэн байна. Гэхдээ би бол микрофон Украин яаж сонсоод тэгээд бас хайр ба дуу стайлж. Тэгээд дуулсна. Тэгээд бүгдээрээ яваад. Яг нь би ингэж яагаад хүмүүс дуулж явахдаа өөр юм болчихэд. Бид нар ямар нэг юм хийхтэй өөр давхар юм болчихэд.
Тэдний өдрөлх хаа байна, тэлхүүр хаа байна гэж хайгаад байд. Яалтгүй ч яваад тавьсан байдаг. Яагаад гэж хандгүй юм тэр үед өөр юм бодож байд. Тэгэхээр чин сэтгэлээсээ хийсэн юм үр дүндээ болж ирдэг. Тэгэхээр дуу бүр чин сэтгэлээсээ болох гэдэг юм. Тэгэхээр энэ дотор бүдээр ороод тийм ээ. Бүдээр яаж чаддгүй юм гэхээр тийм ээ. Нөгөө нь маск гэдэг тийм ээ. За дэс хоо болоо одоо тийм юм дээр юу ч болж байгаа бол угэн болоо тийм ээ. Гихгүйгээр бүдээр энэ дуу бүр болох гэж явж байна. Тэр өмнө би таа гэдэг нэг гоё хэлүүлэг хэлж байна. Та эдийн нэг багтаа хэлчихсэн нэг гоё юм. Та нар мартсан байж магадгүй. Намаа хэлэнгүүт бүгдээр нь чанга дагаад дагаад хэлчих хөө. Чадгүй дээ. Тэр үг үнэхээр гоё үг. Тэр үг яг хаа хэлмээр юм шиг гоё байгаа. За би хийе. Гурван удаа хэлсэн за. Чамаа ээж хэлэндээ. Чамаа ээж хэлэндээ. Энэ гоё юм тий. Чамаа ээж хэлэндээ. Чамаа ээж хэлэндээ. Чамаа ээжтэй хэлэндээ. Чамаа ээжтэй хэлэндээ. Яасан гоё юм тий. Тэр цаг хугацаа үнэхээр ачаал байж тий. Болохгүй бол ээжтэй хэлчихдэг. Ээжтэйгээ бүх юм бүтдэг тийм цаг хугацаа байсан. Болдсон бол өнөөдрийг нь болохгүй бол ээжтэй хэлчих юмсан тий. За нэгэ бүгдээрээ болцгаач. Ээжтэй хайртай хүмүүс байвал бүгдээрээ энэ дуу чанга дуугалаа болоораа за. Хайргүй хүмүүс байвал яг зөв юм болж байна. Нандын сэнхэр тэнгэри хайр заарай. Намрын бутын бүрхчгэн ахохи. Насан өндөр авэчэн хайр заарэ. Мартин жахам улаачам ахохи. Гонэг тэсэтэгэдэг арвадыч хайр заарэ. Мэд мустан үди арчич хайгаарэ. Чири битний орчгом ансон шүү. Амьдрэл зүхэндэ тэрэн хайр баарэ. Гигэн дорни сай хайгаарэ. Гэрэлтэт яа хүнчхэн айхохи. Саяны амрга өөчилж хайр даарэ. Цэндингийн мурсыл илээчхэн айхохи. Унэг тэсэсэгэнийг ахадбэлж хайр даарэ. Лэгмэсэн үдийг арчилж хайр даарэ. Дахиад нэг зүрхээр баярлалаа. Алах тасч тийм.